Зохиолч Чадрабалын лодой дамб. Манай сургуулийнхан 5 дугаар хэсэг. Нэг өглөө унтсан унтаагүй хоёрын хооронд хэвтэж байтал чулуун би хаглуулахгүй талхааны бүү багш минь үгүй гэж гэр дүүрэн хашгиран хэлв. Би анхандаа түүнийг дэмэрч байна гэж бодлоо. Гэтэл толгой дээр минь хүмүүс ярилцах шиг болов. Би толгойгоо хүчлэн хөдөлгөж хараад цочин өндийв. Гэрт 3 хүн орж ирээд зогсож байлаа. Тэдний нэг нь далхааны буу багш, нөгөө хоёр нь үл таних хүн байв. Хоёулаа яг адил цагаан хувцастай бөгөөд нэг нь эрэгтэй монгол хүн, нөгөө нь эмэгтэй орос хүн байв. Хүүхдүүдийн босч чадах нь босож, өндийж чадах нь өндийв. Халуун хүнжлөө нөмрөн гарч зүхтах гэснийг далхааны буу багш аргадан орон дээр нь суулгав. Харин бурамтаг хөдлөгчгүй хэвцээр байлаа. Цагаан хувцастай орос хүүхэн бид нарыг гайхан харж байснаа инээмсэглээд хэдэн үг хэллээ. Би юу гэж хэлснийг ойлгосонгүй. Та нарыг докторгоо сайн байна уу гэж байна гэж цагаан хувцастай хүн хэлв. Бидний хэн ч дуугарсангүй. Тэр доктор хөдөлж миний толгойг илсэнд би цочин давхив. Доктор давхилснийг мэдээд над руу харан инээмсэглэж ай гэж хэлээд доржийн орны дэргэд очив. Та бид нарыг хаглахгүй юу? Аль хаглах уу гэж бат асуусныг докторт нөгөө цагаан хувцастай хүн орсоор хэлж өглөө. Доктор тажигнтал инээснэ шууд явж батын дэргэд очоод түүний толгойг илэн орсоор нилээд олон үг хэлв. Чамайг ийм том хүн байж орон дээр нүцгэн сууж байдаг ямар ичгэвтэртэй юм бэ? Одоо бушуухан орондоо ороод хэвт гэж доктор хэлж байна гэж батад нөгөө цагаан хувцастай эрэгтэй хүн хэллээ. Докторын үгэнд бата баахан зовсон бололтой хөнжлөө нөмрөн хэвтэв. Бас бидний зарим маань хэвтцгээв. Гэвч бидний нүд доктороос салсангүй. Доктор өврөөсөө хоёр талдаа бүдүүн оосортой тоглоом шиг нэг хөөрхөн гялгар төмөр гаргаж ирээд түүнээ батад үзүүлэн дохиж вагаад юм хэлв. Доктор чамайг үүгээрээ чагнаж үзээд дараа нь хаглахгүй юу, аль хаглах уу гэдгээ хэлж өгнө гэж байна гэж бас нөгөө цагаан хувцастай эрэгтэй хүн хэллээ. Бат инээмсэглэн тэр гялгар юмыг барьж үзв. Доктор бас инээмсэглэн батыг ажиглан харж байлаа. Тэгээд дараа нь батыг үзэж эхлэв. Харин хагалсанчгүй, огтлсанчгүй батыг үзэж дуусаад доржийг үзэхэд тэр эсэргүүцсэнгүй. Гэтэл гадна шууган болон үнний мод тачигнан хавиралдах чимээ гараад хүүхдүүд бие биесээ дуудалцсан байх нь бидэнд тодорхой сонсогдов. Үүд дуугарч Эрдэнэ сандран орж ирээд багшийн дэргэд очсноо. Багшаа, хүүхдүүд гэртээ харах гэж байна. Гэрээ нураагаад нэг унь бариад явах гэж байна гэж амьсгаадан хэлэхэд далхааны буу багш хариу үг хэлсэнгүй гүн гарлаа. Та нар чинь юу болж байгаа юм бэ гэж далхааны буу багшийн хашгиран хэлэх дуу бидэнд сонсогдов. Бид докторт үзүүлэхгүй. Багш минь, докторыг буцаагаач гэж хүүхдүүд амдаа хашгирах дуу бидэнд бас сонсогдож байв. Хүүхдүүд ярьж байснараа тарж явах болсон бололтой. Бас тэд нар гэрээн буулгаж тус бүр нэг унь авсан бололтой. Уйнаан буцааж тавьцгаа. Одоо буцааж гэрээ барьцгаа. Бушуул гэж далхааны буу багш хэлснээр зарим хүүхдүүдийг нэрлэн дуудаж байгаа нь бидэнд сонсогдов.
Гадаа ярьж байгаа өгнүүдийг цагаан хувцастай эрэгтэй хүн докторт хэлж өгөх бололтой. Докторийн царай ховрин саяхан нүүрэнд нь тодорч байсан инээдэм ор сурггүй алга болов. Доржин орон дээрээс босоод чагнуураа түргэн өвхөн өвөртлөв. Тэгээд өөдрөө явах гэтэл өмнөөс нь ууртай багш орж ирлээ. Их муухай юм болж байна. Докторыг явуулж ил. Үгүй бол бид явна гэж байна. Энэ лав их хэрэг гарах байх. Эднэр бол зэрлэг бүдүүлэг хөөхтүүд. Докторыг яаж ч магад. Тулсыг усаар гэгчийн болж байхад эдрийг эмчлэх гэсний хэрэг юу байх вүлээ гэж ууртай багшийн хэлснийг цагаан хувцастай эрэгтэй хүн докторт хэлж өгөв. Доктор бодол болон ууртай багшийг ширтэж байснаа бид нарыг эргүүлэн харлаа. Тэгээд ууртай багш руу эргцлэн харж "Тэгээд та намайг яах хэрэгтэй гэж байгаа юм бэ?" гэж асуусныг цагаан хувцастай эрэгтэй хүн орчуулж өгөв. "Нэгэнт ийм юм болсон хойно будсан ч яадаг юм" гэж ууртай багш их л сэтгэлэн догдолсон бололтой хэлв. "Ням багш маань зөвхөн бидний төлөө, бид нарыг хагалуулах, огтлуулахгүй төлөө л ингэж яваа юм шүү дээ" гэж бодоход ням багш өрөвдөж түүнийг хайрлаж байлаа. "Юу ч гэсэн би явахгүй. Би өөрөө ярина" гэж доктор цагаан хувцастай хүнээр дамжуулан хэлээд шууд гэрээс гарлаа. Түүний хойноос цагаан хувцастай эрэгтэй хүн дагалдан гарлаа. Ням багш маань дуугүй хэсэг зогссноо бид нар руу хандаж бараг шивгэнэн "Хайрцаг дүүрэн хутгатай ирсэн шүү" гэж хэлээд гарлаа. Юу ч гэсэн эрүүл хүүхдүүд явхаан болсон бололтой удсанчгүй доктор нөгөө цагаан хувцастай эрэгтэй хүн хоёр буцаж ирээд хүүхдүүдийг үзв. Чулуун үзүүлэхгүй гэж оролдсон боловч доктор цагаан хувцастай хүн хоёр зэрэг ятгаж байгаад үзв. Сүрэн "Намайг битгий хагалаарай" гэж дахин гуйж уйлан чичирч байгаад үзүүлэв. Ингээд Бурандаг бид хоёр үлдсэн билээ. Бурандаг энэ бүх явдал болж байхад хөдөлсөнчгүй, дуугарсанчгүй, хуучин хിവэрээ дээш харан хөвцөөр л байлаа. Доктор миний орон дээр суугаад над руу ажиглан харлаа. Би ч нүдээ цавчилгүй ширтсээр байлаа. Хүнжлийн сөхөж нөгөө батад үзүүлдэг юма хэнхтгэн дээр тавин хэсгэж хагнаж угаад гидсэм дарж тоншиж үзв. Бас хэлийм гаргаж ажиглан харлаа. Бусад хүүхдүүдийг энэ мэт үтсэн боловч хагалж огтлоогүй болохоор би доктороос их айсангүй. Гэвч аль нэгэн талаас хурц хутаг гаргаж ирээд мах юм нь огтлон хагалж магад гэж бодоод хөдлөх бүрийн наривчлан ажиглаж байв. Доктор хажуудаа зогсож байсан цагаан хувцастай эрэгтэй хүнд хэдэн үг хэлв. "Би чинь ямар байна?" гэж тэр хүн надаас асуусанд би түүний асуултанд хариулахын оронд "Аха, та хошуу руу явбал замч нэг уул бий. Түүний ингэр дээр манайх байдаг юм. Тэнд очиод манайханд намайг өвдөөд хэвтэж байна гэж хэлээрэй" гэд өөрийн ирэхгүй ойлов. Тэр хүн миний гуйлтанд хариу өгсөнгүй. Харин миний үгийг докторт хэлж өгөв. Доктор анхааралтай сонсч байснаа инээмсэглээд ярсан хүнжлийм нь татаж хучих зуур зөөлөн дуугаар нилээд хэдэн үг хэлв. Удахгүй эдгрээд сургуулаа тарах дээр харихын хооронд гэртээ тийм юм хэлүүлээд яах юм бэ гэж доктор чамд хэлж байна гэж эрэгтэй хүн хэлээд инээмсэглэхэд докторч инээмсэглэж миний гар дээр аяархан алгадаж байлаа. Гэвч би инээсэнгүй. Намайг энэ доктор ингэж угаад хагалж ч магад, огтолж ч магад шүү дээ гэж бодогдож байв. Намайг үзэж дуусаад дэрэгдээс минь босоход би юу ч л гэсэн энэ удаа намайг хагалахгүй нь бололтой гэж бодоод сэтгэл тайвшран инээмсэглэв. Доктор Бурантгийн дэргэд очиод орон дээр нь суутал Бурандаг урдаас нь ухсхийн босч "Би чамаар үзүүлэхгүй. Чи заая. Чамаас айж байна.
Ээжээ аваа өөртөө багшаа үүнийг хараач гэж хашгираад докторыг зангидсан гараараа ээлжлэн цохив. Доктор инээж түүний гарыг барьж авахыг оролдсон боловч чадсангүй. Бурамтаг дэрэн дороо байсан төмөр сэрээгээр докторын нүүрлүү цогсонд нүдний дээд зовх дайралтж оглороод шанааг нь дагаж ухаа ягаан цус туслан урсаж эхлэв. Цус гоожж байгаагаа анхаарсангүй. Харин инээмсэглэн ноцолдож байхад бурамтгийг тэрч явлаа. Чи яв би үзүүлэхгүй, огтлуулахгүй гэж докторын тэрвэрлтээс гарах гэж бүхий л чадлаараа ноцолдон хүчилж байв. Энэ үед гаднаас далхааны буу багш орж ирээд бурамтгийг аргадан докторт үзүүлбэл эдгэрн гэх зэрэг тайтгаруулсан боловч үзүүлсэнгүй. Тэгээд орос хүүхэн бурамтгийг буцааж оронд нь хэвтүүлээд дэрэгдэн зогсож удтал ширтэн харж байснаа Магдагийн зөөлхөн гэгч нийлээд далхааны буу багш нөгөө хүн хоёрыг дагуулan гэрээс гарч дүнгэр ярилцсаар эрэгтэй хүүхдийн гэрлүү яв боллоо. Бид докторын тухай ярьж эхлэв. Монгол хүнийхээс өндөр хянган хамар утаа болсон юм шиг шар ус нилээд гүн аяганд нь эргэлдэж байгаа цаг хорхоо шиг хоёр цэнхэр нүдний тухай хүртэл ярилцав. Тэр инээ дээр эргэлдэж байгаа хоёр нүдний цаана хагалах, огтлох, айхтар санаа оршиж байгаа шүү дээ гэж бодоход тэр докторт бидний тааламжтай сэтгэлийг татах юм огтхонч байсангүй билээ. Бид юу болсон ч хагалуулахгүй байх аргын тухай ярилцав. Би яасан ч хагалуулахгүй. Би нэм багштай хэлнэ. Би гэртээ харна гэж бурамтаг байдаг тэнхээгээр ашгаран хэлээд ойлов. Гэтэл удсанчгүй далхааны буу багш цагаан хувцастай эрэгтэй хүний хамт орж ирээд хүн бүхний дэрэн дороос ловсон отчин өгсөн эмийг хурааж аваад оронд нь хүн бүхэнд эм өгөв. Над гашуун амттай нунтаг цагаан эмийг усаар даруулж өгсөн билээ. Харин ганцхан бурамтагт эм өгсөнгүй. Эм өгсөний дараа цагаан хувцастай эрэгтэй хүн гарч багш маань бурамтгийн дэргэд очиж суув. Энэ удаа далхааны буу багш маань бидэн дээр орж ирэхдээ докторын шиг цагаан хувцастай ирсэн юмсан. Цагаан хувцас нь багшийн биед яг таарсан мэт боловч докторын тэр хувцас далхааны буу багшийн зөөлхөн бөгөөд сэтгэл татсан дүрийг нэлээн аимшигтай болгон хувиргасан байлаа. Тэгэвч тэр айхтар хувцсны цаана бидэнд ч хайртай, бид ч хайртай далхааны буу багш маань үнэхээр байсан тул бид доктороор хагалуулахгүй байхыг зэрэг гуйлаа. Далхааны буу багш доктор бол хагалахыг урьдл болгодоггүй. Докторт өөр янзын олон эмнэлэг байдаг. Бас хагалахдаа аврах гэж хагалдаг болохоос биш, хорлох гэж хагалдаггүй. Ер нь хагалахгүй бол эдгэрдэггүй зарим өвчин байдаг. Энэ эмэгтэй доктор та нарыг эмчилж эдгэх гэж алс холоос ханхай өвхөр дэргэн дээр сууж зам зуур хэд унтаж ирсэн хүн. Ёстой л өөх өгсөн хүнтэй өглөө босоод заргалдна гэдэг шиг болж байна гэж бурамтгийг зэмлэж нэлээд ярьлаа. Бурамтаг хариу юм дуугарсангүй. Багшийг гарснаас хойш бурамтгийг докторын өдрүүд согсонд нь бид зэрэг зэмлэв. Гэвч мөн л хариу дуугарсангүй. Ингэж байтал доктор орж ирлээ. Бурамтаг цохиулсан нүд нь булуу болтол хавджээ. Доктор инээмсэглэж бидэнд үг хэлснээ бурамтгийн дэргэд суугаад өврөөсөө цагаан алчуур гаргаж түүний халтарцсан нүрийг арчив. Бурамтаг доктор өг дуугарлгүй ширтэн харж байснаа хүнжлөөсөө туранхай гараа гаргаж хавцсан нүдний зовхийг дарж үзэхэд зүгээр үдих үгүй гэж доктор арай ядан үсгээр нь эвлүүлэн сунгаж монгол хэлээр маш муу хэлээд инээмсэглэн бурамтгийн сайрдсан хазрыг илэв. Бурамтаг ихэр татан ойлов.
Дараа нь Бурундгийн магнайг нь илж угаад баахан үг хэллээ. Бид тэр Орос эмэгтэй юу хэлснийг ойлгосонгүй. Гэвч түүний байдал, дууны өнгө аялга нь Бурундгийг өхөөрдөн хайрлаж байгааг мэдгдүүлж байлаа. Нэлээд удасны дараа Бурундгийн хүндлийг ярьж үзсэнд Бурундаг эсрэгүүцсэнгүй. Доктор цүндгэр гэдсийг дарлаж нөгөө хөөхөн юмаа цээжин дээр нь сүвэн дээр нь тавьж чагнав. Доктор чагнуураа удаан эвхэж өвөртлөх зуур хөмсгөө зангидан маш их юм бодож байгаа бололтой байлаа. Тэгээд алгуур гэгч нь босч Бурундгийг хучаад ойлгогдохгүй хэлээр хэдэн үг хэлээд инээмсэглэн гарч явлаа. Тэд удтал орж ирсэнгүй. Гэвч гадуур их л хөл болж байгаа бололтой шууган гарч байснаа гинт намгүн болчихов. Бид нар ч бас докторын тухай элдвийг ярьж эхэлсэн маань аяндаа 2 сар байгаад үлгэр болон өөрчлөгдөв. Бас зарим маань унтаж эхэллээ. Гэтэл миний орны тушаа гэрийн гаднаас нэгэн хүүхэд бүддэг дуугаар бид нарыг та нар дээр оруулахаа болсон шүү. Та нарын бие сайн байна уу? Доктор биднийг хаглахгүй гэсэн. Та нарыг яана гэсэн бэ? Өнөөдөр бидэнд яриаггүй сайхан хоол өгсөн. Та нарт бас өгөх байх. Сайхан мөртөө их өгсөн. Та нартай гэрийн гаднаас ярьж байна. Далхааны буу багш гараад ирлээ гэд дуу тасарснаа хэд хэдэн хүүхдийн гүйг чимээ сонсогдоод удалгүй нам гүм болов. Тэр дуу бүдэг байсан тул чухам хэн ярьсныг мэдсэнгүй. Гэвч бид ярих юмны сэтвтэй болсон тул ам булаалдан ярьж эхэллээ. Ингэж байтал галч хоол авчирч өглөө. Ямар сайхан хоол вэ? Чихэртэй жигэнсэн талах, чихэртэй будаа зэрэг амттай зүйлүүд байна. Бүхэл өвлийн турш мах, гурил, давс гурваас өөр юм дээгүй бидэнд энэ амттай хоолыг амтлах нь зүүд мэт санагдав. Бид чинийх ямар байна? Минийх тийм байна. Үгүй. Чинийхээс би нэг амсч үзье. Минийхээс чи амсаад үзтээ. Гэх зэргээр ярилцаад босч чадах нь халбахтай хоолоо барьж орнуудын хооронд гүйсээр хорвоо дээр хоолноос өөр юмгүй мэт болж бүгдийг мартав. Бас галчин ярих нь энэ сайхан амттай хоолыг доктор өөрөө хийсэн гин. Доктор галын герт ор тавьж тэнд суух болсон гэлээ. Бидний дотроос ялангуяа Бат Бурунддаг 2 хоолны амтыг ихэд сайшааж янз бүрийн амттай юмтай зүйрлэн магтав. 100 цагийн махан хоолч үүнээс дор гэж Батын хэлэхэд хавар цагийн эхний дарагч энэ хоолнд хүрэхгүй гэж Бурунддаг хэлээд халбгаан долоож байв. Хаврын урт өдөр хонь хариулаад ирэхэд өгдөг идэх юм үүнээс ямрав гэж Батын асуухад "Эц тэр юу байх вэ?" гэж Бурунддаг хариулив. "За тэгээд хотын жинждийн авчирдаг боо үүнд хүрэх үү?" гэж Сүрэнгийн асуухад "Арай л хүрэхгүй" гэж Бат хариулив. Хоолны дараа бид нэлээд дуг хийв. Сэрээд бас л хоолны тухай ярив. Биднийг ингэж ярьж байтал цагаан хувцастай эрэгтэй хүн орж ирээд бидэнд эм өглөө. Гэтэл удалгүй доктор Далхааны буу багш 2 орж ирв. Доктор миний дэргэд ирээд үзүүртэй зүйтэй дотроо ус шиг мэлтгэнсэн шингийн юмтай зүйл гаргаж ирээд хэдэн үг хэлв. "Чамайг түргэн эдгээхийн тул тарий гэж байна" гэж цагаан хувцастай хүн хэлэхэд би нөгөө хаглах, огтлох гэдгээл хийх гэж байгаа юм байх гэд толгойгоо сэгсрэв. Галч Далхааны буу багш доктор 2 уучрыг сайхан гаргаж ярьсан тул би эсэргүүцлэн ухарч тариулв. Би их өвдөн байхаа гэж айж байснаас болсон болов уу? Юу ч гэсэн өвдөөгүй билээ. Далхааны буу багш тариулаад өвдсөн хэсгийг надаар бусд хүүхдүүдэд яриулв. Надаас гадна бас 4-5 хүүхдийг тарьсан билээ. Бид
Тэд нарыг гарснаас хойш тарилгын тухай эхэлж яриад дараа нь онцгой таалцаж бие биенээ аль болохоор хямдхан худалдах ажилд орцгов. Чулуун бат хоёр онцгоор халз тулаад чулуун аргагүй дийлэгцэнд гунжин гунжин тэмээнээс 3 атх шорооноос дөнжин тэмээнээс 4 атх шорооноос сэтэрхий зэвэрсэн тэвнээс сэмэрхийн орсон самбайнаас хар нохойн хаанаас бор нохойн богтосноос шар нохойн шаантнаас зайдан тэмээ унуулад завсрын жалгаар дамжуулаад чулуун гэдэг энэ хүнийг чулуу шорооноос хямд тодолтнаа. Авхан дуугараарай. Амлсан үннээс буун шүү гэж Батын уянгалуулан хэлэх дуу гэрийн доторх бүхнийг хөгжөн сонсогдож байв. Бат худалдах үгээн дуусгахад дийлэгдсэн дэгдээхэ могсон могдоохо хожигдсан хожгорыг авах хүн байхгүй гэж бидний нэгэн зэрэг хэлэх дуу нэжигнэн дуугарав. Үргэлжлэл бий.